Засгийн газрын хэрэглэх газрын дарга амруу эсгэлэн өндөр албан тушаалтны хамаатай хүнийг төрийн өндөр албан тушаалт томилохгүй. Төрд төрийн захиргааны болон төрийн өмчийн хөлд итгэдэд удирдах ажил албан тушаалд эрхлэхгүй байх. Монгол Улсын их сургуулийн захирлаар профессор Бадарчиг албан ёсоор томиллоо. Зеленский Америк нэгдсэн улсын конгрессийн гишүүдийг Украины талд зогсохыг уриалав. Уулархан Биржийн тухай хуулийг баталлаа. Дундын зуучлал одоо байхгүйгээр зохицох зохицуултыг ерөөсөл Бирж хэрэг ажиллаж байна. Арим түргээ 7-10 мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Би хөтлөгч Арим Туул энэ цагт ажиллана. Улсын хурлын чуулганы өнөөдрийн хуралдаанаар Уулархан Биржийн тухай хуулийг баталлаа. Энэ хууль ирэх оны 7-р сарын 1-ээс хэрэгжиж эхэлнэ. Уулархан Биржтэй болсноор Монгол Улсын хилээр гарч байгаа бүх нүүрс биржээр дамжиж биржийн үнээр гарах юм а. Ингэснээр нүүрсний хулгай, үнийн зөрүү, бүртгэл зэрэг асуудлууд цэгцэрнэ гэж хууль санаачлагчид үзэж байгаа юм. Хуулийг хэрэгжүүлэх явцад Улсын хурлын гишүүд Уулархан Биржийг хөдөө аж ахуйн бирж шиг бичиг өгч татвар авдаг газар болж өхөй гэсэн эрсдэл байгаа тухай хэлж байсан. Харин хууль санаачлагчдын зүгээс хөрөнгийн биржийн бэлэн платформыг ашиглаж 7-р сарын 1-ээс өмнө засгийн газраас баталсан тогтоолын төслийн дагуу Эрдэнэс 5-7 хувьцаат компаний нүүрсний 10-30% биржээр гаргах шийдвэрийг хэрэгжүүлж туршилт хийж үзэхээр болсон гэж мэдээлээд байгаа юм а. Тэгэхээр нэгдсэндээ одоо тухайн төрөмжит компани нэг захирлч юм уу эсвэл үнэлгээний комиссийн нэг дөрвөн гишүүн хаалхны цаанд орлуулалтын гэрээ шийддэг биш. Энэ нь бол цахим арилжаагаар одоо явдаг болно гэсэн үг. Нэгдсэндээ тухайн салбараа либералчлах тэр орлуулалтын гэрээ бүгднийг ил тод одоо бусад оролцогчдын худалдан авагчдын одоо чөлөөт өрсөлдөөнийг хангах дундын зуучлал одоо байхгүйгээр зохицуултаа ерөөсөө биржээр ажиллаж байгаа. Уулархан бүтээгдэхүүнээ биржээр зарж байгаа бол Монгол улсын хил нөхцөлөөр цаашдаа зарна. Ер нь яг олон улсын зарчим. Ер нь одоо австралч байна уу, хятадч байна уу те зарагдж байгаа бүх бүтээгдэхүүнүүдний хил нөхцөлөөр байдаг. Тэгэхээр хил нөхцөлөөр цаашдаа бүтээгдэхүүнүүд маань зарагдана гэсэн. Манай улсын уулархан компаниуд олон улсын зах зээлийн мэдээлэл авахд үнтэй дунджаар жилд 10-аас 20 мянган амрикт доллар байдаг юм байна. Бирж байгуулснаар ийм эрэлт нийлүүлэлтийн гол зах зээлийн үнийн мэдээллийн их үүсвэрийг авах боломжтой болж улмаар бирж нь уулархан зах зээлийн мэдээллийн сан бүрдүүлэх ач холбогдолтой гэж үзэж байгаа юм байна. За уулархан бирж гэдэг нь олон худалдагч худалдан авагчийг нэг дор цуглуулад нээлттэй дуудлага худалдаа юм уу цахимаар бараа бүтээгдэхүүнээ арилж нь энд гадаад болон дотоодын байгууллага худалдан авагчдаас гадна хамгийн гол нь үйлдвэрлэгч ба эцсийн хэрэглэгч нар оролцдогоро онцлог юм а. Өнгөрсөн лавг гарагт засгийн газрын ээлжид хуралдаан болсон харин хуралдаанаас гарсан шийдвэрүүдийг өнөөдөр танилцууллаа. Монголын хөрөнгийн бирж ирэх даваа гаргаас эхлэн хувьцаагаа олон нийтэд арилж ялж нээлттэй компани болохоор болсон. Мөн ерөнхий сайд төрийн өндөр албан тушаалтнуудын хамаарал бүхий хүмүүсийг төрийн байгууллагын удирдлагаар ажилуулахгүй байх шийдвэр гаргажээ. Монгол улсын ерхий сайд Оюун Эрдэнэ улс төрд нөлөө бүхий этгээдүүдийн хамаарал бүхий этгээдийг төрийн удирдах алба болон тендерт оролцуулахгүй байх хуулийн өөрчлөлтийг яралтай хийхийг холбогдох албаныханд үүрэг болгожээ. За тодорхойлбол улсын хурлын гишүүд, засгийн газрын гишүүд дэд сайдын алба хашиж байгаа этгээдүүдийн харилцан хамаарал бүхий этгээд болох эхнэр, нөхөр, төрсөн дүүнэр нь тухайн этгээдийг улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн дэд сайдаар ажиллаж байх хугацаанд төрд олон төрийн захиргааны болон төрийн өмчийн хуулийн этгээдэд удирдах ажил албан тушаал эрхлэхгүй байх үүргийг өгсөн. За мөн эдгээрийн хамаарал бүхий компани хуулийн этгээдийг төрийн худалдан авалтын тендерт оролцуулахгүй байхыг үргэлжлэн байна. Төрийн албанд ажиллаж байх хугацаанд төрд төрийн өмчийн болон төрийн захиргааны байгууллагад удирдах ажил албан тушаал хашдаггүй байх. За мөн цаашлаад эдгээр улсын хурал засгийн газрын гишүүд дэд сайд нарын хамаарал бүхий өөрийн эзэмшлийн болон хамаарал бүхий этгээдүүдийн компани төрийн тендер худалдаа авалтын үйл ажиллагаанд ордоггүй байх энэ зохицуултыг хийх үүрэг чиглэл өгсөний дагуу ажил явагдаж байгаа.
Монголын хөрөнгийн бирж олон нийтэд хувьцаагаа нээлттэй арилжиж нээлттэй компани болохоор олжээ. За төрийн өмчит компаниуд ашиггүй ажилладаг, төрөөс татаас дэмжлэг авдаг, авилга хулгай зэрэг асуудлууд төрийн өмчит компаниуд дээр гарахулсан. Тиймээс төрийн өмчийн компаниудыг хувьчлах ажил эхлээд байгаа. Энэ удаад засгийн газар Монголын хөрөнгийн биржийг хувьчлах шийдвэр гаргажээ. За ингэхдээ нийт хувьцааныхаа 34% олон нийтэд санал болгож байгаа юм. За үүнээс ирэх хүртэлх хувийг нь мэрэгжлийн хөрөнгө оруулагчдад санал болгож байгаа юм байна. Төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулиар нэг этгээд болон түүний харилцан хамаарал бүхий этгээд одоо төрийн өмчит компани олон нийтийн болж байгаа 5-аас дээш хувийг эзэмших боломжгүй хуулиараа хориотой. Түүнчлэн улс төрийн нөлөө бүхий албан тушаалтан болон түүний одоо харилцан хамаарал бүхий этгээдүүд хувьцаа эзэмших боломжгүй. Тэгэхээр бол Монголын хөрөнгө бирж өөрөө улс төрийн одоо ямар нэгэн одоо нөлөөнөөс ангид түүнчлэн бол аль нэгэн компани одоо хувьцааг нь дангаар нь эзэмшин гэх тийм ямар нэгэн тийм эрсдэл байхгүйгээр жинхэнэ утгаараа олон нийтийн хяналтад шилжих юм томхон ажлын эхлэл болж байгаа юм аа. Засгийн газраас шийдвэр гарч мэрэгжлийн хяналтын ерөнхий газрыг татан болох гэр болсон. За оронд нь засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газрыг байгуулж байгаа юм. Мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын чиг үүргийг 11 яамд шилжүүлэх ажлыг ирэх оны 1-р сараас эхлүүлэхээр болжээ. Монгол Улсын Их Сургуулийн захирлаар профессор Бадарчиг томиллоо. Монгол Улсын Их Сургууль нь 2015 оноос хойш сонгон шалгаруулалтгүй төр томилогдсон захирлуудаар удирдуулж ирсэн. 7 жилийн дараа буюу энэ сарын 21-ний өдрийн боловсрал шинжлэх ухааны сайдын тушаалаар Бадарчиг сургуулийн захирлаар томилжээ. Тэрээр 2 сар гарын өмнө Монгол Улсын Их Сургуулийн захирлын сонгон шалгаруулалтын дүн гарч шийдвэрлэх хүртэл захирлын үүрэг гүйцэтгэгчээр ажиллаж байсан. За Бадарч 1954 онд төрсөн 68 настай нэгдсэн үндэсний байгууллагын боловсрол шинжлэх ухаан соёлын байгууллагад мэрэгжилтэн Армен, Азербайджан, Беларусь, Оросын холбооны улсад ЮНЕСКОгийн суурин төлөөлөгчөөр ажиллаж байсан. Мөн улсын хурлын нийгмийн бодлогын зөвлөх шинжлэх ухаан технологийн их сургуулийн нээлттэй боловсролын төвд лабораторийн эрхлэгчийн албыг тус тус хашиж байсан байна. Орос Украины дайн эхэлснээс 300 хоногийн дараа Украины ерөнхийлөгч Владимир Зеленский Америк нэгдсэн улсын нийслэл Вашингтонд айлчиллаа. Өнгөрсөн хугацаанд хоёр улсын ерөнхийлөгч нар утсаар тогтмол холбогдож байсан ч ийхүү биеэр уулзах болсон нь дэлхийн нийтийн гайхширлыг төрүүлсэн тун эрсдэлтэй бөгөөд түүхэн үйл явдал болоод байна. Украины ерөнхийлөгч Владимир Зеленский Америк нэгдсэн улсын конгрессийн танхимд хилэлцүүлсэн илтгэлийнхэн үеэр дайныг хэрхэн зогсоох талаар үзэл бодлоо илэрхийлсэн байна. Тэрээр дайн бус инх тайванг ямагт илүүд үзэн химээж байсан бол энэ удаад зөвхөн инх тайван байгаад хангалтгүй газар нутгаа амар амгалан байх нэрийдлэр солихгүй Оросын албаны улстай тохиролцохгүй гэдгээ хэлсэн байна. Харин Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Жо Байдны хувьд дайныг хэрхэн дуусгах нь Зеленскийн шийдэх асуудал гэж хэлжээ. Владимир Зеленский илтгэлийнхэн үеэр чадварлаг илтгэгч гэдгээ харуулсан талаар хэвлэлд онцолж байна. Тухайлбал тэрээр яг л эрх баригч нарыг грэми шагнал гардуулах ёслол дээр байгаа юм шиг догтлуулж чадлаа хэмээн Америкийн хэвлэл мэдээллийнхэн бичиж байгаа юм. Тодорхойт бол сонсогч нарынхаа сэтгэл хөдлөл дээр ажиллах арга хэрэглэлээч гэж зарим шинжээч нар түүний илтгэлийг дүгнэж байна. Жишээ нь тэрээр илтгэлдээ 2 өдрийн дараа бид зун сарын баяр тэмдэглэнэ. Ла асаан байх. Баяр болж байгаа болохоор биш. Цахилгаан байхгүй учраас тэр гэж хэлсэн байна. Учир нь Орос албаны улсын агаарын цохилтоос болж өвлийн хүйтэнд Украин эрчим хүчгүй болох аюул нүүрлээд байгаа юм. Дайн эхэлснээс хойш маш олон Америкчууд нөгөө талд яагаад Америк нэгдсэн улс Украинд тусалж санхүүгийн дэмжлэг үзүүлэх хэрэгтэйг гайхаж байсан. Тэгвэл Зеленский уг асуултад хариулт өгөөд амжсан байна. Тэрээр Америк нэгдсэн улсаас Украинд ирж байгаа мөнгө бол тусламж биш хөрөнгө оруулалт. Ямар ч үнээр хамаагүй хамгаалах ёстой дэлхийн нийтийн аюулгүй байдал амар амгалан эрх чөлөөний төлөө хийж байгаа хөрөнгө оруулалт. Та бидний үр хойч ямар дэлхийд амьдрахыг шийдэх маш чухал тэмцэл өрнөж байна гэж тодорхойлжээ. Жо Байдны хувьд Украинд тусалсан хിവэр байх болно гэдгээ баталж Зеленскийг Вашингтонд ирэхдээ зэрэгцэн 2 тэрбум долларын тусламжийг нэмэлтээр Украинд өгөхө зарлсан. Үүнээс гадна өнгөрсөн 11 сараас хойш Украины зүгээс удаа дараа хүсэл тавиад исэн агаарын довтлооноос хамгаалах Патриот системийг өгөхөр болсон юм. Орос албаны улсаас ирж байгаа баллистик пуужинг зогсоо чадахгүй улмаас Украины хотууд ихээхэн хохирол амсаад исэн билээ. Тэгвэл ийхүү тед агаарын довтлооноос хамгаалах хамгийн сүүлийн үеийн дэвшилтэд зэвсэгтэй болж байгаа нь Украины хувьд тун сайн мэдээ болж байна гэж хэвлэлд үзэж байна.
Америкийн нэгдсэн улсын үзүүлэх тусламж үүгээр дуусахгүй бөгөөд Америкийн нэгдсэн улсын Конгресс 1.7 триллион долларын төсөв баталгаа хэлэлцэж байгаа. Харин энэхүү төсөвт 2023 онд нэмэлтээр 50 тэрбум долларыг Украинд туслахад зарцуулна гэж тусгасан байгаа юм. Үүнийг эсэргүүцсэн зарим бүгд найрамдах намын гишүүд Зеленскийг илтгэл тавьж байх үед танхимд байхаас татгалзсан талаар сэтгүүлч нар мэдээлж байна. Энэ бүхний хариуд ерөнхийлөгч Жо Байден нөхцөл байдал ямар байгааг Америкийн ард түмэн төдийгүй дэлхийн нийтэд Зеленский та өөрийн биеэр хэлэх нь маш чухал хэрэг байсан юм а гэж тодорхойлжээ. Америкийн нэгдсэн улсын завсрын сонгуульд Конгрессийн доод танхимд ялалт байгуулсан бүгд найрамдах нам нь эх оноос доод танхимд давмгайлах болно. Тиймээс эх онд Америкийн тусламж үргэлжлэх хэсэг нь эргэлзээтэй байсан учраас Украиний ерөнхийлөгч Зеленский ийхүү он дуусахаас хэдхэн хоногийн өмнө өөрийн биеэр Америкийн нэгдсэн улсад айлчилж хоёр улсын харилцааг баттглаа хэмээн ажиглагч нар дүгнэж байна. Зеленскийн айлчлалын талаар албаныхан харин ямар сэтгэлдтэй байгааг товчхон үргэв. Америкийн нэгдсэн улсад суугаа Оросын элчин сайд Анатолий Антонов Украиний ерөнхийлөгч Вашингтонд айлчилж байгаа нь байдлыг улам хурцтгаж байна. Америкийн нэгдсэн улс Оростой сөргөлдөх бодол байхгүй гэдэг нь хоосон үг болж таалаа хэмээн үзэл бодлоо илэрхийлжээ. Харин Кремлийн хэвлэлийн төлөөлөгч Дмитрий Песков барууны орнууд Украинд тусалж байгаа нь байдлыг хүндрүүлэхээс хэтрэхгүй. Зеленскид дайныг зогсоох зөвшөлтөд төрөх бодол алга гэж хэлсэн байна. Харин цагаан орон дахь үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хэвлэлийн төлөөлөгч Джон Кёрби Оросын ерөнхийлөгч Владимир Путин инхтайн хүсэж байгаа хэсэг нь эргэлзээтэй байна гэж хэлсэн. Түнчлэн Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин лав гарагт батлан хамгааллын албаныхан командлагч нартайгаа уулзах үеэрээ цэргийн хүчний бүрэлдэхүүнээ 30% нэмэн гэж хэлээд байсан. Үгээр зогсохгүй Ираны гадаад хэргийн сайд Зеленскийн цогц илтгэлтэй холбоотой үзэл бодлоо илэрхийлсэн. Тэрээр Зеленскийг үндслэлгүй мэдээлэл гүтгэлэх гаргалаа. Энэ бүхэнд төвчээр бий гэж сануулсан байна. Учир нь Зеленский Иранд үйлдвэрлэсэн дроныг Оросын албаны ус ашиглаж байгаа тухай энэхүү илтгэлтэй мөн хит хит удаа дурдсан. Энэ альчлал энэхүү Америкийн нэгдсэн улстай Украиний харилцааг бэхжүүлсэн үү? Эсвэл Орос Украиний дайныг улам сунгах үндэс суурийг тавиад өгчихө гэдэг асуулт үлдээж байна хэмээн хэвлэлүүд онцолж байна. Яг одоо нийслэл Улаанбаатар хотод 15 хэм хөтөн байна. Үзэгч та бүхэн дулаан хувцаслаарай. Харин хөтөлбөрийн энэ хэсэгт зарим үйл явдлын мэдээллийг гэрэл зургаар үзэсгэнэ. Тэнгэрлэгс 7.10 мэдээллийн хөтөлбөрийг үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөрөөр шатхууны тухай мэдээллээр хүргэжлүүлж байна. Тэгэхээр Монгол улсаа шатхууны нийт хэрэглээний 90% Оросын холбооны улсаас импортлогддог. Энэ онд Орос, Украин улсын хоорондох асуудлаас болж манай улсад шатхууны хомсдол үүсч шатхууны үн хэд хэдэн удаа нэмэгдсэн. Ирэх жил энэ байдал үргэлжлэх эсхийг албаны хүмүүсээс тодрууллаа. АЕ-92 шатхууны хувьд үн өсөхгүй нөөц хэвэн байна. Харин дизель түлшний үн дэлхийн зах зээлийн үнээр борлуулагдана гэлээ. Гэхдээ аль болох хомсдол үүсгэхгүй хямд үнээр шатхуун авахар ажиллаж байгааг хэллээ. Улархай хүндэлбэрийн яамнаас шатхууны хангамж үнийн асуудлаар Орос албаны улсын Роснефть компани өнгөрсөн 10 сард хэлэлцээ хийсэн байна.
Энэ хүрээнд А92 авто бензиний тон дотны үнийг 815 ам-доллараар 5 жилийн хугацаанд худалдан авахар болсон байгаа маа. Тэгэхээр ойрын 5 жилд А92 шатгууны үн өсөхгүй нөөц хэвэн байна гээ. За 3 сараас хойш өнөө хүртэл бол 2390 нэг үнэн дээрээ тогтвортой байж чадсан байна. Тэгэхээр энэ тогтвортой байдал нь бол 2023 онд үргэлжлэнэ гэсэн хүлээлттэй байна. Орос улбаны улсын Роснефт компани Монгол улсад сар болгон 50-60 мянган тонн дизель төршийг нийлүүлдэг. Харин сүүлийн үед үүсэт байгаа дизель төршний хомсдлыг арилгах мөн сар бүр нийлүүлдэг дизель төршний хэмжээг нэмэхээр гэрээ хэлцээр хийсэн байна. Мөн дизель төршний үнийг олон улсын зах зээлийн үнээс 10% хямдралтай үнээр нийлүүлэхээр тохирсон билээ. Гэхдээ бүгд найрамдах хятад ард улсын тэг ковидын бодлого дэлхийн газрын тосны зах зээлийн нөхцөл байдлаас дизель төршийн үн шалтгаална гэлээ. Дэлхийн эдийн засаг дээр явж байгаа удаашрал за инфляцтай холбоотойгоор эрэлт бас илүү бууралтай байх болов уу гэсэн нөгөө талаасаа хүлээлттэй. Тэгэхээр энэ хоёрыг хин илүү хамгаалахаасаа шалтгаалж дизелийн үн илүү хэлбэлцэлтэй байх болов уу. Гэхдээ өнөөгийн түвшингээс огцон дээшээ доошоо хэлбэлцэхгүй болов уу гэсэн хүлээлттэй байна. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 105 мянган тонн шатхууны нөөц байна. Энэ нь ердийн хэрэглээний 40 хоногийн шатхууны нөөц гэсэн үг юм. Бид цар тахлын үед үйлдвэрлэгч орон биш гэдгээ маш сайн мэдэрсэн, ялангуяа хүнсний салбарт. Дотооддоо үйлдвэрлэж байгаагаас 5-6 дахин их мөнгийг импортын хүнсэнд зарцуулдаг гэсэн тоо байгаа юм. Харин энэ жилээс хүнсний хангамж аюулгүй байдлыг сайжруулах үндэсний хөдөлгөөн улс орон даяар өрнөж эхэлсэн. Энэ хүрээнд ирэх жилд хэд хэдэн ажил хийхээр төлөвлөгдсөн. Жишээ нь импортын хүнсэнд тавигдах татварын хэмжээг нэмж дотоодын аж ахуйн нэгжүүдэд дэмжин ажиллахаар төлөвлөсөн байна. Бид нийт ногооныхоо 60%-ийг нарийн ногооныхоо 25%-ийг дотоодоос хангадгаа гэсэн тоо байна. 25% гэдэг нь тариаланчид жилдээ 5800 тонн нарийн ногоо тариаж дотоодын зах зээлд нийлүүлж байна гэсэн үг юм. Тэгвэл ирэх 5 жил хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөн улс орон даяар өрнөхөр болсон. Үүнд гол нэрийн 19 төрлийн хүнсний бүтээгдэхүүнийг дотоодоос бүрэн хангахаар зорьсон байгаа юм. Энэ 19 нэр төрөл дотор мах махан бүтээгдэхүүн, сүү, төмс, лован, байцаа, мөн жимс жимсгэн багтаж байна. Тэгвэл ирэх онд энэ зорилтын хүрээнд импортын ногоон тавих татварыг нэмэгдүүлэхэр болсон. Мөн дотоодын аж ахуйн нэгжүүдийг дэмжих зарим ажлуудыг хийж эхлүүлнэ гэж мэдээллээ. Импортоор орж ирэх энэ хүнсний ногооныхаа тарифыг бол нэмэгдүүлэх ийм шийдвэрийг гаргаад одоо яамдуудаа санал аваад засгийн газраа шийдвүүлэхээр ингээд их хурлд оруулахаар ажиллаж байгаа. Ногоочдод тулгуурлагдах энэ зойрын асуудал тийм ээ. Техник тоногдлын шинжилгээний асуудал. За тэгээ хаврын тарилын шаарлалтаа үрийн одоо хангамжийн тал дээр бол томоохон арга хэмжээндээ авч хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Ирэх 5 жилийн хугацаанд хүнсний хангамж аюулгүй байдал хөдөлгөөний хүрээнд 1.7 их 80 төгрөг зарцуулахар төлөвлөсөн гин. Үүнээс 230 тэрбум төгрөгийг ирэх онд хийж хэрэгжүүлэх ажилд зориулах юм байна. Энэ санхүүжилтийг жил бүрийн улсын төсөв, олон улсын зээл тусламж, аж ахуйн нэгжүүдийн хөрөнгө оруулалт хандив зэрэгээс бүрдүүлсэн билээ. Ирэх 5 жилийн хугацаанд хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөнийг хэрэгжүүлнэ. Эрт илрүүлгийн шинжилгээнд 740 мянга гаруй хүн хамрагдсан. Нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуулийн хэрэгжилт хангалтгүй байна. Ирэх онд А92 шатхууны үн өсөхгүй нөөц хэвэн байна. Талаараа мэдээллийн хөтөлбөр эдгээр уламжлалт мэдээллээр хүргэлцэн танд хүрч байна. Тэгэхээр иргэдэд төдийгүй мэдээллийг ил болгож түгээх үүрэгтэй сэтгүүлчдэд ч хэрэгтэй мэдээллээ төрийн байгууллагуудаас авахд хүндрэлтэй байдаг. Өөрөөр хэлбэл мэдээллийн ил тод байдал Монгол улсад маш хангалтгүйг шатныхан хэлдэг. Үүнийг шийдвэрлэхийн тулд мэдээллийн ил тод байдлын тухай хуулийг 5 сарын өмнөөс хэрэгжүүлж хэлсэн. Гэвч хууль батлагдаад ч хэрэгжилт хангалттай болсонгүй. Улсын хурлын тамгын газар нь ч өөрө хууляа биелүүлэхгүй байгааг иргэний байгууллагын төлөөлөл хэлж байна. Цогц хөгжлийн үндэсний төв парламентийн ил тод байдлыг хангахын тулд UIH вебсайтыг ажилуулдаг. Энэ сайтад улсын хурлын гишүүдийн ирсэн намтар гихмит мэдээллүүд байдаг. Гэхдээ тэдний ямар хуулийн төсөлд санал өгсөн, ямарт нь эсэргүүцсэн зэрэг мэдээллүүд ил байдаггүй учраас тавигдаагүй байна. Уг нь энэ бүхэн ил байх ёстой. Улсын хурлын тамгын газар руу энэ тухай тед 4 удаа хүсэлт өгч 2 удаа өргөдөл гаргасан ч одоо хүртэл мэдээлэлээ өгөөгүй байна. Ард иргэдийг төлөөлнө гэд саналыг нь аваад явсан хүмүүс
сонгогдсон цагаас эхлээд тэр хүний бүх үйл ажиллагаа ил тод мэдээлэл нь хүссэн хүн бүхэнд хүрэх боломжтойгоор байх хэрэгтэй. Тэр хаана мэдээлэл хаалттай нууц байна? Тэрний цаана бол заавал нэг асуудал бол байгаа гэж үзэж байна. Тэр нь ямар ч үндслэл байхаас үл шилтгаалаад энэ мэдээлэл бол ил байх хэрэгтэй. Одоо бид нар жишээлбэл Германы парламентын сайт руу тий бүсгийн сайт руу ороод гишүүд нь дэмцэн татгалцсан бүх хуулийг нь харж болно. Ер нь энэ ардчлал энэ системд байгаа бүх улсуудын мэдээлэлүүг бол харах боломжтой. Гэтэл манайд л хаалттай байгаад байна. Хуулаа биелүүлэхгүй байна. Энэ мэд шат шатандаа мэдээллийн ил тод байдал Монгол улсад маш хангалтгүй байгаа. Ил тод байдлын хуулийн хэрэгжилтийн үр дүнч үүнийг баталж байна. Club International-ийн хийсэн судалгаагаар нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуульд нийт 600 орчим мэдээлэл ил тод байх ёстой гэж заасан ч 40 гаруй хувь нь л одоо нээлттэй болсон. Иргэд энэ мэдээллүүдийг авах хүсэлт гаргасан ч ихэнх тохиолдолд хариу өгөөгүйгээд олон хүчин зүйлээс хамаарат хуулийн хэрэгжилт 44%-тэй гарсан байна. Мөн төрийн албан хаагч болон иргэдийн энэ тухай хуулийн мэдлэг нь ердөө 29%-тэй гарсан. Өөрөөр хэлбэл хууль зөрчил хэрхэн хариуцлага хүлээх талаарч ойлголт байхгүй байна гэсэн үг юм. Сурагчдын амралт эхлээд 7 хоног байна. Нийт 45 хоног үргэлжлэх энэ хугацаанд сурагчдыг сайн дадалд сургах мэдээллүүдийг бид та бүхэндээ хүргэж байгаа юм. За энэ удаад ном унших дадлыг өөртөө суулгасан Тэнгис Хөөх бид онцолж байна. За Тэнгис сурагчийн амралтаараа өдөрт 3-аас 4 цагийг ном уншиж өнгөрүүлж байгаа юм. Эцэг эхчүүд хүүхдүүдийг ном унших гэж шахах шаардлага биш, харин унших орчныг нь бүрдүүлээд өгчихвөл хүүхдүүд яванда ном унших дуртай болдгоо гэж түүний аав хэлсэн юм а. Тэнгис Эрдмийн өргөө цогцолбор сургуулийн 6 дугаар ангид суралцдаг. 3 дугаар ангиас эхэлж үлгэрийн ном, сургамжит өгүүлэлт зэрэг цөөн үндэстэн номыг уншиж эхэлсэн. Харин саяханас роман, тууч бүхий олон үндэстэн ном зохиолуудыг унших болсон. Уншиж буй номынхаа үйл явдлыг өөрийн хүснээр дүрслэн бодож төсөөлөн зургалдаг түнд кино үзснээс илүү сонирхолтой байдаг лээ. Энэ номыг би одоо талдан нуртал уншиж байгаа. Одоо хичээлийн амралт сар гаруй байгаа юм чи одоо энийг уншиж дуусгаад одоо цааш нэг 2-3 ном уншиж дуусгах гэж бодож байгаа. Сууж сурна тэгээд өшөөж тэгээд тол ер нь сэтгэн бодох чадвар сайн нөлөөлнө. Одоо аав ээж ингээд ном ээж маань ингээд ном авч өгөөд тахлаар би том болоод нэг их боловсралтай хүн болох гэж боддоо шүү дээ. Энэ мэт ном уншсанаар түнд олон давуу талууд бий болж. Тэнгисийн аав ээж хүүдээ ном унших таатай орчин нөхцөлийг нь бүрдүүлж өгөхөөр өрөөнийх нь нэг хэсгийг номын сан болгосон байна. Хүүгээ эргэж харахад нь нүдэнд нь ном тусч байхаар гэрээ төгчлсөн гэлээ. Хүүхд бол угаасаа албадч бол номыг дурлаж уншихгүй. Нэг бариад авахлаэрээ одоо хөө маань ерөнхийдөө нөгөө номныхоо амтанд нь ороод ингээд ерөөсөө жижиг өрөөндөө ороод ер нь номоо уншаал ингээд суучдаг. Энийн одоо давуу тал нь гэвэл дэлгэцнээс бас хөндөрж гэн уцсны хамаарлаас бас хамгаалагдаж гэн гэж ойлгодог. Эцэг эхчүүдтэй одоо ингээд зөвлөхөд ер нь бол номтой орчныг л бүрдүүлж өгөх нь айгүй их чухал юм болов. Тэгээд дэлгэцнээс одоо хамаарлыг одоо арилгах хамгийн шилдэг арга бол ном л байх гэж бодож байна. Ном уншдаг хүүхдийн сэтгэлгээ бол бусад хүүхдүүдээс бол шал ондоо хөгжсөн байдаг. Цээж хүчтэйрээ багаалддаг, яриан цэгцтэй болдог. Номноос маш их мэдээлэл авч байна. Төрөл бүрийн мэдээллийг авч байна. Эдгээр давуу талуудыг одоо бас мэдрээд хүүхдүүдтэй ном уншихыг, ном уншуулахыг одоо хурайлмаар байна. Бус найзуудтай хэлэхэд одоо амралтаар энэ ном их уншаарай. Ном дээр их сонирхолтой гоё гоё юмнууд их гардаг. Одоо жишээ нь сургамж гарч ийн, үл өрөөд гарч ийн. Тэгээд амар гоё. Ер нь ном уншхалаар ингээд гоё толгоонд ингээд гоё зурагтаач байгаа шиг нэг тиймэрхүү төс. Эцэг эхчүүд хүүхдээ дэлгэцийн хамаарлаас хол байлгах хамгийн зөв арга бол номтой нөхөрлүүлэх гэж түүний аав хэлсэн юм. Бүх зүйлс сахимжиж интернет хэрэглээ гэсэн энэ цаг үед утас оролдохгүй байна гэдэг бараг боломжгүй. Харин тодорхой цаг хугацаанд зохих хэмжээгээр ашиглах нь илүү тохиромжтой гэдгийг тэрээр хэлж байсан юм а. Энэ оны 5 дугаар сарын 1-ээс эрт илрүүлэг үзлэг эхэлснээс хойш нийт 740 мянган орчим хүн онцлогоо шинжилгээнд хамрагдсан байна. Үүнээс дийлэнх нь хоол боловсруулах тогтолцооны өвчлөлтэй гэж гарчээ. Мөн хавтраар өвчлсөн 2000 гаруй шин тохиолдол бүртгэгдсэн байгаа юм.
Эрт илрүүлэг үзлэг шинжилгээнд хамрагдсан хүмүүсээс дийлэнх нь буюу 54% нь эмэгтэйчүүд байна. Энэ жилээс анх удаа эрт илрүүлэг үзлэгээр дурангийн шинжилгээг хийж байгаа. Үзлэгээр ходоодны шарах улаалттай хүмүүс цөөнгүү байсан гин. Мөн дийлэх тохиолдолд 41-ээс дээш насныхан 2-оос дээш өвчлөлттэй байна гэж гарсан байна. За энэ удаагийн өвчлөл ер нь одоо өвчлөл шишгтэй тохиолдол бол нэлээдгүй одоо бас энэ төр таа гарч байгаа. 420 мянган одоо иргэн бол ямар нэгэн одоо энэ 740 мянгаас 20 бол ямар нэгэн өвчлөлттэй байна. Өвчний сэжигтэй байна гэсэн ийм одоо шинж илэрч байгаа. 18-аас 35 наснд бол бас их онцлог байгаа. Шээс бэлгийн тогтолцооны өвчин энэ нь илүү дамгаа байгаа. Тэгээ хоёрт нь бол хоол боловсрол тогтолцооны юу босод одоо амьсгалын зам гэсэн ийм өвчлөлүүд явж байгаа. Өвчин нэг хүний эмчилгээний зардал дунджаар 11-ээс 12 сая төгрөг болдог бол эрт илрүүлэх үзлэгт хамрагдсанаар нэг хүн дунджаар 150 мянган төгрөг зарцуулж байна гэсэн судалгаа байдаг. Энэ жил нийтдээ 800 мянган орчим иргэдийг үзлэгт хамруулахар төлөвлөсөн гэж эрүүл мэндийн яамнаас мэдээллээ. Ирэх онд эрт илрүүлэх үзлэг оншлохоо хэвийн үргэлжлэн өрхийн болон сумын эрүүл мэндийн төвөөс өгсөн хорооны урилгын дагуу иргэд зөвхөн өөрийн төрсэн сартаа үзлэгт орох юм аа. Ур амьсгалын өөрчлөлтийг зөвхөн байгаль орчин цагууртай холбодог байсан бол одоо хүнсний аюулгүй байдалд нөлөөлж эхэлсэн гэж үзэх болжээ. Ялангуяа хүлэмжийн хийн дээд хязгаарыг батлах ёстой болохыг байгаль орчин аюулгүй байдлын сайд онцоллоо. Түүнчлэн өнгөрсөн сард Египт улсын Шарм эль-Шейх хотноо болсон ур амьсгалын өөрчлөлтийн асуудлаар уулзалтанд манай улс ойн түншлэлийн яриа хэлэлцээнд оролцсон Азийн анхдагч орон болсон юм. Сүүлийн 80 жилийн хугацаанд Монгол улс 225 хэмээр дулаарсан байна. Хурд үндэсний хэмжээ 7.3% буурсан байна. Сүүлийн 40 жилийн хугацаанд Монгол улс цэвдэгнийхээ 30% алдсан байна. Бэлчээр одоо нийт газар нутгийн манд 75% нь бэлчээр. Энэ 75%-ийн 57% нь доройтсан байна. Хөрсний доройтол маш хэмжээгээр явагдаж байна гэсэн үг. Нийт малын тоо толгоо өнөөдөр яг Монгол улсын газар нутгт дээр бэлчээрийн даацтай тулгуурлах юм бол 30 орчим сая толгоо мал байх боломжтой. Өнөөдөр 70 сая хүрсэн байна. Энэ бүхэн маань бол хөрсний доройтол тэр хэмжээгээр маш хэмжээгээр явагдана. Хөрсний доройтлоос улбаатай цэвдгээ бид нар алдчих юм. Цэвдгээ алдчих хаас улбаатай бид нар гадаргын дор ус, газрын дээрх усаа, алдчих юм. Үүнтэй холбоотой бид нар нөгөө эргээд хөрсөө алдчих юм. Ой мод алдчих. Тэр бомод үндэсний хөдөлгөөн маань бол нэг л зүйл. Энэ бол зөвхөн шингээлтийг нэмэгдүүлэхтэй холбоо бүхий л асуудал. Нөгөө талдаа бид нар хүлэмжийн хийн дээд хязгаарыг батлах хэвээр гаргах хэвээр. А ингэжээч бид нар нэг талдаа бид нар шингэлтийг нэмдүүлж байгаа боловч нөгөө талдаа бид нар их усрээ багасгах талбарын асуудлыг хөндөх хэвээр. Өнгөрсөн 7 өдрийн агаарын чанарын хяналт шинжилгээний дүнгээр амглан, налайх, зун айл, толгойд зурагт орчимд агарын бохирлын хэмжээ баг төвшөнд гарсан байна. Харин 1-р хороолол Баянхушуу, Хайласт 5 буудлын орчимд бохирдалтай төвшөнд гарчээ. Энэ жилийн хувьд агаар дахь PM тооцоолсны хэмжээ өнгөрсөн жилээс буурсан гэж цагуур орчны шинжилгээний газраас мэдээллээ. Өнгөрсөн жил агарын бохирдал их байсныг албаныхан хурд тундас баг байсантай холбоотой тайлбарлсан. Харин энэ жил хурд тундастай салхитай байгаа учраас үүнийгээ дагаад агарын бохирдлын бөөгнөрөл үүсэх нь бага байна гэсэн юм. Өнөөдөр хамаараад агарын бохирдлыг өдөгрөх. За тодорхой орчинд одоо юу оршин тогтнох нэг уул нь амьдрах хугацаа гэж шинжилгээнд бол ярьдаг. Энэ хугацаа нь уртсах гэд олон хүчин зүйлээс нөлөөлөд байгаа байхгүй. Холхноос харах дотор нь ороод ирэхлээр харах холхноос харахаар зэрэг нэг хүний ардсан юм харагддаг шүү. Энэ чинь бол нөгөө агаар мандлын аризал гэдэг утгаар илэрч байгаа юм. Их хотын үнээр гэдэг юм. Тэгэхээр тэрэнд бол тэр хурцны газрын гадарга шалгарч байгаа зүйлээ нөлөөл бас их байна. Тэгэхээр зэрэг тэр хөдөлгөөний багсхын тулд энэ их төвлөрлөө оруулах шаардлагатай байгаа. Хидий агаар дах тооцоолны хэмжээ буурсан ч хүүхэрлэг хийх хэмжээ нэмэгдсэн. Тухайлбал 2018 оны жилийн дундаж үзүүлэлтээр агаарт ялгарах хүүхэрлэг хий 25 микрограмм куб метр байсан бол өнгөрсөн жилд 66 микрограмм болж өссөн байна. Бид нар хэрэглээгийн хэмнээд шин технологийн автэвэр хэрэгслэх хэрэглээд нийтийн тээврийн сайжруулалт гэх юм бол энэ бол нөгөө насжилттай тээвэр хэрэгслээс ялгарах шатлалтын процессыг ялах утгач нь багасаад ирнэ. Тэр дотор байж байгаа азотын давхар эслүү агарын бохирдуулагчийн багаснаа л гэсэн. Азотын давхар эслэх үед бол 2018 онд 40 микрограмм, 19 онд 38, 20 онд 37, 21 онд 36 ерөнхийдөө ойролцоо төвчөнд гарсан байгаа. Азотын давхар эсэл. PM10 тооцсон зэргийн үед бол мөн
буурлалттай гарсан. 2018 онд бол 136 микрограмм байсан бол 2019 онд 124. Хүртэлхэн хувьд бол одоо өс үзүүлэлттэй жилийн дунджаар бол ингэж гарсан байгаа. Энэ оны 11-р сард Улаанбаатар хотын 20 байршилт агарын чанар хэмжигч төхөөрөмж байрлуулсан. Ингэснээр өмнө нь Улаанбаатар хотын агарын бохирдлыг азотын давхар эсэл хүхрлэг хий гэсэн хоёр үзүүлэлтээр л хэмжиж байсан бол уг төхөөрөмжийг хэрэглэснээс 7 үзүүлэлтээр нэмэгдэх болсон. Тухайлбал тоосон зүрийн 3 төрөл болох PM1, PM2.5, PM10, хүхрийн давхар эсэл, азотын давхар эсэл, нүүрс төрөгчийн дутуу эсэл озон үзүүлэлтүүд багтах юм. Энэ жилийн хувьд хүхрлэг хин хэмжээ их гарсан. Харин үүнийг бууруулахын тулд насжилт өндөр тээврийн хэрэгсэлд хяналт тавихаас гадна ногоон байгууламжаа нэмэгдүүлэх нь чухлаа гэж мэрэгжилтнүүд үзэж байгаа юм. 7-10 мэдээллийн хөтөлбөр үргэлжлэн танд хүрч байна. Тэгэхээр гэр бол бидний хамгийн аюулгүй байх орчны нэг. Гэтэл хамгийн аюулгүй байх ёстой газараа хамгийн их осол гэмтэлд өртдөг байна. Тухайлбал өнгөрсөн онд бүртгэгдсэн нийт осол гэмтлийн 44% нь ахуйн орчинд тохиолджээ. Үүн дундаас хүүхдийн бэртэл гэмтэл дийлийн хувийг эзэлж байна гэж гэмтэл сонгох судлалын үндэсний төвийн эмч мэрэгжилтнүүд анхааруулж байна. Сүүлийн 3 жилийн тоо мэдээлэлээр 157,000 хүүхэд осол гэмтэлд өртчээ. Үүнээс 83,000 хүүхэд хамгийн аюулгүй байх ёстой газараа буюу орон гэртээ байхдаа осолд өртсөн байна. Эцэгхийн хараа хяналтгүй байдлаас олж ахуйн ослын тоо сүүлийн жилүүдэд буурахгүй байгааг гэмтэл сонгох судлалын үндэсний төвөөс мэдээллээ. За жишээлбэл одоо ингээд бага насны хүүхдүүд ихэвчлэн буудлын дээр өсөж байна. Буудлын дээр өсөж тоолдог альсгүй л одоо аав ээжийнхээ өндөр орон дээрээс буух гэж байгаа юм уу толгоогоор дуулж өгнө гэж юм уу бас сартай хүүхдүүд. За тийм тохиолдол их байна. Гэмтэл сонгох судлалын үндэсний төвд өдөрт 400-аас 500 гаруй хүн үйлчлүүлж байна. Үүн дотор сурагчдын амралт ихсэнтэй холбоотойгоор гадуур хослын тоо буурсан ч хахуун ослын тоо нэмэгдэж байгаа гээ. Хүүхдтэд тавих хараа хяналтаа сайжруулах те. Ингээд том хүн хаалгач гэдэг юм те. Аль аюултай зүйл вэ? Ингүүл ингэдэг шүү гэдэг одоо эцэг эхчүүд хүүхдүүд мэссэн ойлгож хэлэх чиг юм. Эцэг эхчүүд хүүхдүүдээ гэртээ үлдээхдээ анхаарал болгоомжоо сулруулж болохгүй. Учир нь гэвэл өнгөрсөн онд гэхэд ахуйн орчны осол гэмтлийн улмаас гэмтэл сонгох судлалын үндэсний төвд хандсан нийт хүүхдийн 40.1% нь тархины гэмтэлтэй болсон байна. Манай улс жилд дунджаар 8 тэрбум Америк долларын экспортын орлоготой үүний 5-8% л уулуурхаан бус бүтээгдэхүүний экспортоос олж байгаа юм а. Тэгвэл уулуурхаан бус экспортыг задлж үзвэл ноосноолуурын экспорт талаас илүү хувийг нь эзэлж байна. Манай улс оны эхний 11-р сарын байдлаар 6300 гаруй тонн ямааны угаасан түүхийн доллар экспортлжээ. Харин ирэх оноос самсан долларыг зах зээлд гаргаж ирснээр экспортын орлого 800 саяас 1.80 төгрөгөөр нэмэгдэж 4400 ашлимаар шинээр бий болох урьдчилсан тооцоо гарчээ. Доллар нь хэлхэс агуулмаараа 0.3 өсөхгүй байх гэж байгаа ч гэсэн. Энэ маань нэгсэндээ юу гэсэн үг гэхээр Монголоос самж гаргана л гэсэн үг. Энийг бол угаахыг хоригдсан гэж хүмүүс яриад байдаг. Энэ тэгрэгцэл болтор угаахыг хоригдсан юм бол байхгүй. Нэвтрүүлж байгаа. Нэвтрүүлдэг гэдэг маань болохоор экспортлж байгаа бол импортлж байгаа нь олоор нь хэлхэс агуулсан завсрын 0.3% ихгүй байна л гэж заасан юм байна. Нийт экспортлж байгаа нь олоорын 80% зөвхөн угаасан олоор эзэлдэг. Харин самсан нь олоорын тухайд зөвхөн дотоодын компаниудад нийлүүлдэг байсан бол эх оноос гадаад зах зээлд гаргахаар болсон нь үйл ажиллагаа явуулдаг 40-50 самнах үйлдвэрт томоохон боломж болж байна. Үүний зэрэгцээ эрсдэлж байгааг салбарын төлөөлөл хэллээ. Нийт нөгөө олоорын зах зээл чинь 1.80 төгрөг байгаад байна шүү дээ. Төгийн олоор бэлтгэх тэр зах зээлийн худалдаа авахд монголчуудын энэ үйлдвэрүүдийн хүчин чадал нөө мөнгөний хөрөнгө мөнгөний хэмжээнд харахан хүрэхгүй байх. Тэрнээс шалтгааллаад малчтын нөгөө гол их үсэрч өөр ноолор болоод байгаа шүү дээ. Ноолорынх нь их үсэр нь ноолор болохоор энэ жил үн бас малчтын гар дээрээс ноолорны үн илүү хямдхан болох магадлалтай л гэж харж байгаа. Ийхүү нэг шат дамжлага ахиж дотооддоо нэмээ өртөг шингэх боломж бүрдэж байгаа юм. Цаашаад ээрсэн утас буюу бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд нэг алхам ойртож байгаа гээ. Дэлхийд дээр жилд 20,000 гаруй тонн ноолоор бэлтгэдэг үүний 50% хятад улс 40% Монгол улс бэлтгэдэг байна. NBC Universal-ийн бүтээл Сүйц Олон ангид киноны Монгол хувилбарыг бүтээхээр болжээ. Энэ төслийг Монгол телевиз санаачилж, солонгосын уран бүтээлчдтэй хамтран ажиллахаар болж байна.
Шүүц зурлал нь бидний амьдралд тохиолдог асуудлыг хуулийн тусламжтайгаар хэрхэн шийдэж байгааг өгүүлдэг сонирхолтой зурвал юм. Тус зурлаас тэр бүр хүмүүсийн ойлгоод байдаггүй хуулийн нарийн ойлголтыг төвөгөө мэдэрч болно. Дэлхийн дөрвөн улсад хийгдэж байсан уг зурлалыг Монгол Улс аль биесний эрхтэйгээр бүтээхэр болжээ. Харин кино продакшны багт олон улсын бүтээлүүдээр ажиллаж байсан өмнөд Солонгосын туршлагатай уран бүтээлчд ерөнхийдөө ажиллаж байгааг мэдгэлээ. Монголын нийгэмд их шударга бус тогтолцоог буруутан шүүж байгааг манай киноны гол дүрүүдээс харж байна. Бид энэ төслөөрөө дамжуулан шударга сайн сайхны төлөө хуулийн салбарын хэрхэн ажиллаж байгааг өгүүлж байна. Монгол сүйцийн гол онцлог. Ориун сарамдэр Америк сүйцийг Монголын хөрсөнд болох судалгааны ажлыг хийж байна. Үүнд зориулан бид Монголын зөвлөх хөмгөөлөгчтэй хамтран ажиллаж байгаа. Мөн цувралдаа тохирох дүрүүдийг хайж сонгон шалгуултаа хийж байна. Зураг авалт албан ёсоор эх оны 3 дугаар сард эхэлнэ. Эхний ээлжинд гол дүр бүтээгч үжигчд тодроод байна. Тухайлбал Монгол сүцгийг бүтээх төсөлд залуу жүжигчдийн самдан, Улсын драмын эрдэм театрын жүжигчин Баярманар гол дүр бүтээхөр болжээ. Шалан үзэгчд аль хэдийн үлдсэн хүмүүсийн мэддэг цуврал учраас тэр хүмүүсийн төсөөллөөс бас буулгахгүй юмсан л гэж бодож байна. Тэгэхээр мэрэгжлийн одоо өндөр түвшинд монголчуудад бас нэг кино урлагт нэг алхам хийсэн том бүтээлчдэд зэрэг өгсөн ийм бүтээл болох болоо гэж ингэж хандж байгаа. Монгол сүйцийн эхний бүлэг эх оны 9-р сард үзэгчдийн хүртэл болох юм байна. Тэнгэрлээс 7-р мэдээллийн хөтөлбөрөөр танд зөвлөлээ. Хамт тайсан танд баярлалаа.